TEDx Улаанбаатар Салон Rethinking Food System арга хэмжээ маань маш хүндтэй зочны ярилцлагаар үргэлжилж байна. За манай хүндтэй зочин бол Нэгдсэн үндэстний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг суур конвенцийн үндэсний зохицуулагч Батжаргал ах маань хүрэлцэн ирсэн байгаа маа. Танд маш баярлалаа. За Батжаргал ах, тэгэхээр уур амьсгалын өөрчлөлт гэхээр бид нар эхлээд ихчлээс их холуур сонсогддог л да. За энэ бол одоо Монгол улсын асуудал биш юм шиг. За энийг Америк гэдэг улс л одоо энэ дэлхийн уур амьсгал одоо анхаарах ёстой юм шиг. Тэгээ энэ зүүн хөдөө явлаа. Би хөдөө өссөн. Тэгээд миний тоглож өссөн гол маань энэ зүүн хөдөө явсан. Хангай говийн зааг нутгал та. Тэгээд тоглож өссөн гол маань чирэгчжээ. За миний одоо сүүдэр дорн одоо хөвтдөг байсан тэр бургаснууд маань хамгаагүй баг. 90% бүр багасчих. Тэгэхээр ер нь бол тэгээд дотроо би бодож байгаа. За энэ нөгөө дэлхийн уур амьсгалын өөрчлөлт гэдэг ер нь энэ юм байна гэж бодож байгаа. Тэгэхээр та мэрэгжлийн хүний хувьд бидний мэдхгүй зүйлийг хуваалцаач гэж хүсэж байна. Ер нь юу болж байна? За тэгэхээр өнөөдөр Монголын нийгэм бол үндсэндээ мэдээлсэн нийгэм л да. Тэм учраас одоо би энэ сууж байгаа хүмүүс, бидний сонсож байгаа хүмүүсээс өлүө гарахат юм нэрийн хэрэг юм байна гэж ярихгүй болов гэж бодож байна л да. Тэгэхээр би зүгээр энэ хүмүүсийн үнэхээр мэдхгүй байж байгаас нэг зүйлийг би бас хэлэх хэрэгтэй болов гэж байна. Юу гэхээр за өөрөө хэллээ шүү дээ бас хөдөө нүрт төрж өссөн гэхээр өөрийн чинь төрж өссөн хөдөө нутг миний төрж өссөн хөдөө нут хоёр бол тун ялгаатай байгаа болов гэж бодож байна. Би зүгээр ганц хоёр жишээ хэлье. Одоо бидний насны улсуудын одоо ихэнх нь бол хөдөө нутгад малчин айлын гэр төрж өссөн улсууд. За бидний хувьд бол тэр одоо зуны халуун өвлийн хөвтөн, хаврын хавсрах, зуны аадр бороо, намрын каро гэдэг бол өршнийхэн одоо нүдээрээ харж биеэрээ мэдэрсэн юм байгалийн үзэгдэл. Учираас нэг үе хахад бид бол уур амьсгалыг бол үндсэндээ сургуульд ороод судалсан биш, хаан усан цагаас хэлж одоо мэдэрсэн ийм хүмүүс. Тийм учраас монголчууд энэ нөхцөл байдал яаж амьдарч байсан тухай би ганцхан жишээ хэлгийг бодож байна. За зун бидний үндэснээ готлон мэснэ гэж мэдхгүй байлаа. Ингээл хөл нүцхэн уул талаар гүйгээл тэр үед чи одоо төмөрийн хэлтэрхий шилний хахаад хөлөө төснө гэдэг тийм ойлголт байхгүй. Малын өтөг ууснаас өөр хог новш гэж юм байгаа гоо тийм юм шүү дээ. А ингээд намар сэр ороход л мөн готлгөөл явж байна л да. Ингээд өхөр хөвтөд болсон газар жаахан дулаахан байдаг очиж хөлөө дулаас улчхаал гүйж явдаг. Ийм а тэрний ачаар бидний үеийн хүмүүс бол хоол өвдөх ангинт гэдэг юм мэдхгүй. Мэссэн байж. За үйлжээнд буугаад ирэхэд одоо сайхан дулаахан болчихсон байдаг. Үйл дулаахан болно гэж одоо ярьж байгаа юм болоо гэж гайхаж магадгүй. Тэгэхээр монголчууд үйлжээгээ засахдаа уулын нөмөр нөөлөг газар, ингээвэр газар засдаг. Энэ бол үндсэндээ уур амьсгалын талаар их нэгдэг байсан жишээ. Ягаад тэгэхээр одоо баруун хойноос усан ирж байгаа хүйтэн агаар урсгал уул даваад эргээд үйлжээний газар буухтаа бол температур нэмэгдээд бууж ирдэг. За тэгээд наран дээсэн өтөг бууц бол эсрэгтийн процесс яваад доороо бас дулаан ядгар болдог юм байс. Гэхдээ л өглөө босоод ирэхэд одоо хувинд тавьсан ус тас хөлдсөн байдаг. Тэгэхээр шин одоо гэрт бараг хасах таван гараадсал одоо хонжисэн гэсэн үг шүү. Тэгэхээр одоо та бүгд төсөөл та Улаанбаатарт уран суудсанд одоо халаалтгүй болоод 5-10 градус хүйтэн хон бол одоо хүмүүс яах вэ? Ийм нөхцөлд монголчууд амьдарч ирсэн улс л да. Тэгэд энэ бүгд бол үндэснээ бид одоо юу гэж үздэг нөхөр энэ бол нэг осны уур амьсгалын хатуу ширээ нөхцөлд дасаж ирсэн амьдрах урлаг байсан. Тий, олон юм ярив. Тэгээ 5-30 мадаа өсгөөд тэр үед одоо монголчуудын төвхөйг аваад зүйл үндсэндээ одоо тийм юу олон хүний хамарсан өвчин тахалд нэвэгдэж байсан өсгөлөнд одоо нэрэгдэж байсан тийм баримт бараг олддоггүй. А зүгээр яг сүүлийн үед одоо төрийн холон ялдаа шүү дээ. Хүн амын бараг зөнгөш гэх нь одоо илүүдж дээ. А тэгс мөртлөө олон улсын байгууллагууд Монголыг одоо өсгөлөнд орнодын доонд орж зураад байдаг. Энэ ч одоо ямар ч хэрэгтэй юм бэ? Их мэтийн юм ярив бол олон зүйлгээр басхаар байгаа л да. За тэгэхээр бачаарлах. Монгол улсын одоо хүн амын ихэнх хувь нь бол одоо 20-30 насны залуучууд байна. За тэр залуучууд одоо 20-30 жилийн дараа яг нөгөө эд хийгээд бүтээсэн амьдралынхаа хувьд хамгийн жаргалтай хэсэг дээр одоо очисон байх болов уу гэж бодож байна. Тэгэхээр 20-30 жилийн дараа тэр залуучууд
яг тэр жарах гад байж хад юу болох юм бэ? Одоо 20-30 жилийн дараа та юу гэж бодож байна? Маш олон залуучууд үзэж байгаа учраас асууж байгаа шүү. За тэгэхээр ер нь шууд хэлчихэд бол зөв яг өнөөгийн бидний мэдж байгаа хэмжээ. Бидний гэдэг нь би бол мэрэгжлийн биш ярьж байна шүү дээ. Мэдж байгаа хэмээнд бол одоо 20-30 жилийн дараа нэлээд баргар дүү төр зүр харагдана. За тийм учраас одоо дисхийн хэмжээнд урамсгалын конвенц гэж бий болгоод 2050 он гэхэд үндсэндээ ялгуулж байгаа нүсчлийн хэмжээ, шингээж байгаа хэмжээг тэнцвүүлэх юм барах хэмжээ авахгүй бол болохгүй байлаа гэж одоо яриад байна шүү дээ. Тэгэхээр Монгол орны хувьд бол үндсэндээ өнгөрсөн 40-од оны дундаас хойш цаг үеийн ажиглалт хэмжилт хийж ирсэн. Тэрнээс хойш өнгөрсөн 80 гаруй жилийн дотор бол одоо Монголын өмсг дээр агаарын дундч температур үндсэндээ 224 градусаар нэмэгдсэн байж байгаа. За тэгэхээр хүмүүс ярьдгэл дээ одоо харин сайн юм биш үү одоо монголчин одоо ингээ Улаанбаатар чинь дэлхийн хамгийн хүйтэн нийслэл гээл тэгэл одоо бид чинь өвөлд аргагүй ирэхэд бах нүүрч тааж тэгээ тэр нь одоо хотын агаарын бохирдлын тэр гэсүүд болж байгаа. Энд дулаарч байвал одоо харин сайн юм биш үү бид одоо тэрний эсрэг тэмчин байрна гээл конвенц нэгдээл яваад байгаа нэр нь одоо уучраа болохгүй яваад байгаа юм шүтдэ гэсэн дээр хүн ярьж иж магадгүй. А гэтэл урамсгалын өөрчлөлтийн үед бас сонин одоо манай хүмүүс ярьдаг штэ. Одоо авиж хад хоёрхтаа одоо юу нэ хайрын дотор хална гадна гэж хүүхдээ сайн болгох юм тулд одоо өнгөн дээр уурал дуцаарлаад хатуу ширүүн хэддэг байгаа. Гэтэл урамсгалын хувьд Монголд бол үндсэндээ яг эсрэгээр. Үндсэндээ бол одоо хайрын гадна хална дотор. Хүн харахад дулаараад сайхан болжиж магадгүй юм шиг мэтлэн асуурам бол нэлээ хүнд нөхцөл тулгарч магадгүй байгаа. Тэгэхээр одоо өнөө хүртэл явж ирсэн энэ нөхцөл байдал цаашаа яаж мэрэгжлэх юм бэ гэдэг ингээд одоо манай мэрэгжлийн хүмүүс дэлхийн тэргүүлэх төвүүдийн судалгааныг дүн гүнзгийлээд ингээд энэ зуун эцэс хүртэл Монгол орны хувьд баримтлах нөхцөл ямар байдлах судалгаа гаргасан байдаг л байна. Энэгээр ингээд үтсэх юм бол үндсэндээ одоо дулаарчих учраас хуурайшилт маш их нэмэгдэнэ. Өнөөдрийн хувьд бол одоо Монгол улсын нутг дээр одоо хурц үндсний хэлбэрээр жилд нэг 360 орчим тэрбум шоо метр ус буудаг байл. Тэрний 90 гаруй хувь нь өөрчлөлт. А тэгтэл хэрэг өөрчлөлт ирчимжээд одоо 91% болчих юм бол тэр чад өгсөн бол баг 3.5 хагас тэрбум шоо метр ус эргээд өөрчлөж байгаа гэсэн. Гэтэл энэ бол үндсэндээ Монголын өнөөдрийн нийт хэрэглээ хэд дахин давсан бол өөрчлөлт алга болно гэсэн. Ийм учраас одоо өнөөдрийн энэ бичээр хөтсөн мэдлийн мал аж ахуй устгаагүй газар трейлинг гээд одоо хүнсний аюулгүй байдлыг ярьж байгаа учраас энэ одоо өнөөдрийн байдлаар амжилтсан дотооддог хэрэгцээг бүрэн хангаад явж байгаа энэ салбарын ирээдүйд хүнд байдалд орж магадгүй байгаа. Тэгм учраас энээс яаж гарах вэ гэдэг арга замыг ирэх одоо шаардлага тулгарч байна л да. Яг наадхан дээр ч асуумаар санагдчихэж байна очирхалхаа. Тэгэхээр за 2100 он гэхэд бол одоо сайн баргар байх нэ гэдэг нь бол таны яринаас харагдчихэж тийм үү. Тэгэхээр энийг нэг жоохон сааруулжуулах жоохон гэгээлэг болох код за манай улс төр засаг юу хийж байгаа вэ? За яг вэ одоо бид нэг юм болохгүй юм бол төр засаг гэж нэг ярьдаг юм. Тэгдэг. А би одоо тэрэнд нэг яахан дурмжих юм байна. Ягаад гэхээр би өөрөө төр засагт ажилласан хүний ухраас ч биш. Төр засаг гэдэг чи юм бэ? Чи харин гадаас ирсэнийг бүх юмыг чаддаг мэддэг усуд биш шүү дээ. Бид чил дундаасаа гаргаад одоо энэний бод сэтгэх гэл ингээд суулгацсан усуд. Тэгэхээр төр засгаас гарч байгаа шийдвэр бол үндсэндээ бидний шийдвэр гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо бид төр засаа юу хийв гэж харахаас юм бид өөрснөө яах вэ гэдгийг л бодох хэрэгтэй болж байгаа юм л дээ. Одоо төрийн бас сонин зүйл ярьсан. Нэгд өнөөдөр бид хүнс төжилийн асуудал ярьж байгаа учраас төрийн хулан ярьлаа, винод ярьлаа. Энэ одоо нэг харахад Монгол өсгөлэн ус шиг харагдаад гаднаас харахад. А гэтэл хүмүүсийн нэг ах ихэнх нь өлүүдэлтэй явчихдаг. Одоо малын тодорхой гэж одоо болохоо байлаа гэд нэг үе бид чинь малаа өсгөх тухай ярьдаг. Бас одоо яаж малаа тодорхой буруу тухай ярьж байгаа юм. Ийм бүх юм ч одоо юу болоод байна аа. Гэхдээ би түрүү хэллээ шүү дээ. Монголчууд энэ мянган мянган жилийн турш ийм одоо экологийн гүний далай тэнгисээс аслагдсан ийм эрс тис уурамсгатай нөхцөлд амьдраад көгжөөд тэр батхаа бас одоо баг дэлхийг яхан одоо үчирэн болж бусад хүмүүсийг яаж амьдрахыг заахшгүй ийм хэмжээнд хүрчсэн улс. Тэгсэн өнөөдөр яагаад ийм сонин зөрчил орчиход байна вэ гэхээр үндсэндээ тэр амьдрах урлаг гэдэг юмыг эргэж
нэг усны одоо төр засаг харахаас гадна одоо товчоор гэвэл бид эргээд ирээдүй рүүгээ явах шаардлагатай болж байна. Одоо юу гэсэн үг гэхээр монголчуудын ийм гэрэл цахилгаангүй, гар утсгүй одоо моторчин тэврийн хэрэгсэлгүйгээр амьдралаа залгуулад байгальд халгүй өөр төрлөөр амьдраад явж ирсэн тэр туршлага тэр юмнууд чинь цөм маш том амьдрал хурлаг байсан. Тэгэхээр тэр амьдрал хурлын эргэл сэргээх. Тэгэхээр эргэл сэргээх гэхээр буцаад гэртээ амьдраад одоо хань ямаллаар явна гэсэн үг биш. Орчин үеийн мэдлэг, шинж тухайн техник олдлыг тэр одоо монголчуудын 100 жилийн турш одоо маш том бэршээл сорилтыг давж бий болгосон тэр одоо амьдрах харах аху зан заншил өв соёлтойг ингээд нийлүүлээд ингээд аваад ирэх юм бол асуудал шийдэх бүрэн бололцоо байгаа гэж юм. За бачаарлахаа та бол айгүй их өргөн хүрээгээр л ярьж байна л да. За ойлголоо. Ер нь бол ойлголоо. Би одоо эндээс гараад за одоо ингээд өнөөдөр ингээд бүтэн сая өдөр за дэлхийн цагуурын өөрчлөлтөд нэг саармагжуулахад нэг өөрийн нэг хувь нэмрээ оруулъя гэдэг нэг жохоо нэг чистгэл өөрчлөлөд би эндээс гараад би ямар үйлдэл хийх хэвээр байна. Зүгээр нэг одоо юу гэдгийг усаа гамтаа уух хэвээр би яах хэвээр юм бачаарлахаа. Уу би дахиад хүнстэй холбож ярих гэж байна. Одоо ингээд та нар бод та бид чинь яг амь зуух хэрэгцээнээс бар хуй 3 дагсан юм хэрэгжилж шít. Одоо жишээлбэл одоо их хэлж уугаад хэвийн жинтэй байгаасаа одоо өлүүлж жинтэй болох гэж баах мөнгө зараад. Буцааж тэрнийг одоо нөгөө жингээ хасах гэж бас мөнгө зараад. Нэгс нэг хүн амьдрахын тулд хэрэгцээнээс 3 дахин илүү мөнгө зарж байгаа. Хүн хэлж магадгүй төгөө би одоо өөрийнхөө хөдөлмөрлөс ус мөнгөөр яаж уухын чамд ер нь ямар хамаа байна. Гэтэл тэр мөнгөний чинь цаана тэр хэмжээгээр байгаль дарамтч хэж байгаа гэсэн. Бид байгалийн нөөцийг Монгол улс үндсэндээ хөгжлийн нэг жиндэс томцож байгаа байгалийн баялагыг ашиглаж байгаа хэмжээ учруулж байгаа дарамтаараа бол бис нутгтээ бол хөтэйгүр ордог. Тийм учраас бид бол үндсэндээ одоо учрын болоод хожирын тунгаах юм бол өнөөдрийн дагдчихгүй юм шиг бодгоч байгаа зүйлүүдийг давж гарах бүрэн бололцоо байгаа. Тэгээ энэ дээр би нэг зүйлийг зүгээр одоо сонирхолтой хэлэхэд одоо саяхан одоо тавгд мэдчихэж шүү дээ одоо нэг хуу хамтлаг гэж ингээл Монголын улам жилт урлагийг одоо орчин үеийн урлагтай ингээд хослуулаад дэлхийн хэмжээнд одоо монголчуудын нэрийг гаргаад ингээд явж байгаа одоо 50-60 сая хамтлаг авчихсан юм хүмүүсийн тухай хүмүүс юу гэж боддог талаар бидгээр тохиолдол ороод харлаа л да. Тэгсэн тэр гадны хүмүүсийн бичсэн сэтгэл зүйн нэг сони зүйл олж харав. Юу гэсэн эн монголчууд хизээ хүн төрөлхтний түүхэнд хүлээхээр заяагдсан тэр үргэн хизээ эргүүлж авчрах юм болоо гэж бичсэн бай. Би бүр ягаад тэгэхээр одоо ч хэл монголчууд ингээд дэлхийн хамгийн өсөж байгаа улсны тоонд орж өчээл оо тэр дундад зуунд одоо их гүрэн байгуулж ирсэн худлаа Чингис хаан гэдэг зохион бүтээлээс та нар өнөөдөр монголчуудын өршөхөнд байж байгаа хаалт яаж бидний шиг том улс хөрний дээр тэд байж чадах вэ? Ер нь худлаа юм ярьж гэнэ гэж ярьж байгаа энэ үед тэр юм олж хараад магадгүй би одоо сайн орчуулж чадах юм тэр орс хэл дээр бичсэн байсан тэр монгол хүн биш. Тэгэхээр тэр орс юунаас тэр перднаснас чинь гэдэг маш хүчтэй үг хэлсэн байгаа байхгүй. Монголоор орчуулж байл. Тэгэхээр монголчуудын чинь бид дэлхий босог флэжэд байх юм шүү дээ. Энэ нөхдүүд тухайн үедээ дэлхийд их том өрөг үүсгэж байсан. Одоо хэзээ тэрнийг үүсгэх юм болоо гэж бас хад сууд хүмүүс байх юм шүү дээ. Тэгэхээр одоо би бодохтаа бол бидний яг бай одоо бусдын газар нутгийн хэлээр бусдад яаж амьдрах сурахаас өмнө эхлээд бид нь одоо өвгдээсээ одоо өвлийн үлдээсэн энэ эмгтшиг нутгад бид эзэн болж одоо дэлхийд томоохон өсгөөлж данстай улсын болж хүн ардны гэсэн одоо сэтгэл хангалуун амьдрах юм бололцоо байгаа. Тэгэхээр тэр үүргийг тэр их том тавлин одоо үүрсэн хүмүүс хэмбэ гэвэл одоо ингээд таамар шүү дээ. Бидний сонсож байгаа хүмүүс шүү дээ. За бачаарлахаа тэгэхээр таны арианаас бол би зам бүс нутгтаа бол дэлхийн одоо уур амьсгалын өөрчлөлтөд бол Монгол улс бол бас айхтар нөлөөлж байгаа юм байна. Бид нар бол одоо их л холуур л юм байна гэж бодоод өгсөн шүү дээ. А тэгтэл бол бидний юм бас одоо үүрэг ройл бол их байгаа юм байна. За энийг бол саармагжуулахад бол Монгол улсын манлайлал бас хэрэгтэй юм байна гэдгийг л маш энгийнээр ойлголоо. Зөв ойлгож байна те. За ойлголоо. Баярлалаа. Тэгэхээр чухал асуултыг асуумаар байна та бачаарлахаа. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлт, хүнсний систем, хөдөө аж ахуй, хүнсний үйлдвэрлэл түгэл хэрхэн нөлөөлж байгаа вэ? Одоо уур амьсгалын
өөрчлөлт нөлөөлж байгаа эдийн засгийн хоёр том салбар манад байгаа л та. Эрчим хүч хөдөөж байгаа хоёр үндсэндээ баг 50-50 гэж хэлж болно. Яг бус салбар одоо байгаа. Гэхдээ хөдөөж байгаа салбар эрчим хүч бол үндсэндээ ерөөсөө яг л нөгөө хүлэмжийн хий ялгаруулдаг учраас үндсэндээ дангаараан одоо хамгийн сөрөг нөлөөтэй салбар гэж бичиж байгаа. Хөдөөж хүйд ой одоо бэлчээр ордог учраас хөдөөж хүй ялгаруулахаас гадна шингээдэг салбар учраас хөдөөж хүй бол бас тийм нэмэлт үр та ийм салбар болж байгаа. Хөдөөж хүй гэхээр манай одоо нэг үе уран бүтээлийн олон улсын мэрэгчлийн хорооны дараа олон улсын хурлын эмнэлэг дээрээс гараад хүмүүсээ мах баг эзэхээ гэж уриалж үзсэн. Тэгэхээр одоо Монгол хүн тэрний сонсоход маш хэцүү сонсож байгаа байц. Тэгэхээр яагаад гэж юм хэрэв үндсэндээ одоо малаас гаралтай метан хэмжээ багач гэсэн одоо нүүрсрэгчийн давхар хэслээс илүү уран амьсгалын өөрчлөлт нөлөөлөх хүлэмжийн эффект нь бол маш хүчтэй. Тийм учраас манай хувьд л одоо манай хөдөө жихэн салбар ялангуяа малын жихэн салбар бол уран амьсгалын өөрчлөлтөнд нилээд одоо сөрөг нөлөөлж үзүүлэх юм салбар мөн. Тийм учраас энэ малын тодорхой бууруулах асуудал бол зөвхөн бичгээрийн засаглалын асуудал биш. Энэ бол уран амьсгалын өөрчлөлтөд яг хөө Монголоос оруулж байгаа хувь хэмжээ бол тийм хөндөр биш л да өнлөг хэмжээгээр. А гэхдээ нэг хүн донгож байгаа хэмжээгээр нүрш тааж гаргаж байгаа хэмжээгээр мал өсгөж гаргаж байгаа хэмжээгээр. За модоо огтлж одоо ойн хүлэмжийн хий шингээх чадварыг бууруулж байгаа хэмжээгээр бол манайх ер нь нэлээд одоо муу тал руугаа нөхцөл байдалтай байгаа учраас манайх бол бидний оруулж байгаа хувь хэмжээ бага гэж хэлэхгүй маш эрчимтэй улам улсын хамтын нэг нүхтэн чармал хувь нэмийг оруулах хэрэгтэй юм уус гэж хэлэх хэрэгтэй. Тэр таны яриаснаас дэлхийн уран амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох эсвэл сааруулах гэдэг санаануудыг бас бид нэр ярьж байна. Тэр энэ хоёр концептын ялгаа нь ямар байлгаа? Сааруулах гэдэг нь бол үндсэндээ уран амьсгалын өөрчлөлтийн гол шатхан болж байгаа хүлэмжийн хийг ялгаруулдаг тэр салбаруудаан одоо сэрэгтэр эрчим хүч зөвхөн нүүрш тааж цахилгаан долоо үйлдвэрлэх биш одоо сэрэгтэр эрчим хүч ашиглах аа гэх мэтээр за хөдөөж хүйд бол үндсэндээ малын хад тодорхой боруулах ярьж байна. Ой одоо хэмжээгээр огтлж ой хүлэмжийн шингээх чадварыг бууруулахыг зогсоох хэрэгтэй гэж ярьж байна. Тэгэхээр энэ бол одоо уран бүтээлийн сааруулсан арга хэмжээ. Дасан зохицох гэдэг нь үндсэндээ одоо бид тэр хэлсэн шүү дээ. Хэр үнэхээр ингээд нөхцөл байдал хүндрээд одоо бэлчээрийн мал аж ахуй яг энэ байдлаар цааш нь үргэлжлүүлэх боломжтой болвол устгаагүй газар трейлингээ үргэлжлүүлээд ингээд дотоод нь хэрэгс бүрэн хангах хэмжээнд урагш авч чадахгүй болчих юм бол бид яаж амжих вэ? Одоо эдний засгийн ямар салбар хөгжүүлэх юм? Одоо аж үйлчлэл гээд ярьж байна үнэхээр тийм хүн ирэх үү? Одоо бид машин техник усарч чадах уу? Гэх мэтийн одоо уурын цэцлийн шин нөхцөл дасан зохицох юм арга хэрэг хэлэх гэдэг бол энэний чинь дасан зохицох гэж байгаа. Тэгэхээр манай орны хувьд бол энэ маш эмзэг, маш нарийн асуудал болж байгаа. Тэмцээ сая Монгол Улсын хурлаас болсон одоо алсын арай 20-тай гүсэн бичиг баримтанд ногоон хөгжил гэсэн бүлэг орж тэнд бүр зориуд тэнд дотроос усны гачаалт автахгүйгээр хөгжлийн эрч хурдыг яаж одоо цааш нь үргэлжлүүлэх вэ гэсэн асуудал тусад нь одоо бид даач оруулсан байх жишээтэй. Тийм учраас одоо энэ сааруул дасан зохицоход бол хоёулаа бие даасан тусдаа асуудал Монгол улсын хувь заяанд бол энэ дасан зохицох асуудал бол маш эмзэг. Энэ бол төр засгаас эхлээд хүн нэг бүр одоо хамгийн наадах нь төрөн бид ярьлаа шүү дээ. Одоо нэмгэл жингийн асуудал энэ бол зөвхөн одоо илүү мөнгө хөрөнгө нөөц зарж байгаагаас гадна эрүүл мэндийн асуудал гэдэг төрлийн одоо тодорхой ярил. Тийм учраас энэ дээр бол хүн нэг бүр л эрвэх дэрэхээр одоо бодож улс орныхаа ирээдүйн төлөө одоо ингээл өнөөдрөөс эхлээл бодож сэтгэж ажиллах шаардлага гэсэн үг л дээ. Ойлголоо. За маш их баярлалаа. Хоёул гэж ярилцах цаг энэ үрээ дууссан байна. Та маш одоо үнцэнтэй мэдээ, үнцэнтэй санаануудыг хэллээ. Тэгээ таны цаашдын ажил амжилт хүсье. Маш баярлалаа танд. Аа баярлалаа. За. Баярлалаа.